За ингээд эмэгтэй шин лигийн 3 тоглолт. Тэнд ажилтнаа Баянгол Балконс, Матиг Гэцэнтэй худалдаа өдрөд дээд сургууль 9-р багийн тоглолт хийсэн байгаа. За ингээд мэдээж худалдаа өдрийн дээд сургуулийн 9-р багийг Гавайс Сажилч Цэвэр Албарт хойш тасалж уулдаг. За эргээд энэ бол залуухан бүрэлдэхүүн шин баг гэж хэлж болно да. 9-р тоглолт. За өнө дараагаар хос эрдний дамжуулалтаар Солонгийн тоглоом амжилттай болж байна. Тоглоом номер 13-12-оос энэ удаад Оюу Эрдэнэшээ гой дамжуулалт өгсөөр Болор Эрдэнэ тоглоом амжилттай болсон. 14-13 нэгдүгээр дэвсэлсэн тоглоом. За энэ удаад Баянгол Палкан сүгийн тоглоом олон хүмүүсийн мастер Ганзуулын асын зай шилжилт амжилттай болж байна. За өнөө дараагаар тоглоом номер хайцаа 20-19-оос нь дахиад Болор Эрдэнэ гэж энэ 14-4 дугаар тоглоом. Үүнхээр галзуурч тоглолт өгсөн 25-15 самраас өмнө нэг удаа бомбогдсон, нэг удаа блок шотыг хүртсэн байгаа. За өнөө дараагаар Баянгол Палкан сүгийн тоглоом замун Цолмонгийн гой оролт байлаа. За мэдээж Баянгол Палкан сүгээс шигшөөд багтдаг маш олон шилдэг тоглогч тоглолтог. За мөн Хулангийн алсын зай шилдэлт Эргэсүүдогийн Дайрсууд баг ерөнхийдөө энэ тоглолтод Болор Эрдэнэ маш сайн тоглолтыг үзүүлсэн. Болор Эрдэнэд тулгуурсан олон тоглоомнууд явж байлаа. Өнөө дараагаар олон жир мастер даваа сүргийн Ганзуулын оролт хийсэн тоглоомчтой орж байна. Тоглолтын оны хэрцаа 47-41. За ингээд энэ үеэсгэлд Палкосог эргэн ирэлтийг хийсэн Ганзуул алсаа шийдсэн 47-51 болгосон. 2 минут 50 секунд өнөө дараагаар Хос Эрдэнэ өгслийн мөчөд энэ тоглоом маш чухал тоглоомны нэг байсан. Олмаар 51-53 болсон. Тоглолтын сүүлийн 3 минутад Баянгол Палконс богинд оноо байсан. Улмаар Цолмонгийн тоглолт амжилттай болсоор 1 оноогоор анх удаагийн тоглолтод Баянгол Палконсог хэргүүлсэн. За улмаар ингээд төгслийн мөчд амжилттай өмгийг өөртөө хадгалж чадсанаар Палконсог эмтээчд үзээ сүүлийн 2-р хойш тавьсан. Ганзуул 15 оноо. За мөнхсөв 15-оор 11 самраас өмг автыг бага хэргүүлсэн бол Цолмонд хэрэгэл Хос Эрдэнэ бол маш энэ тоглолтыг үзүүлсэн байгаа. Зарим хавталтай өдрийн дээд сургууль Эрэгсүүд багаас Болор Эрдэнэ 25 оноо 15 самбар авч шилдэг тоглолтыг үзүүлсэн бол Оюу Эрдэнэ 9 оноо 4 самбар, Гулан 6 оноо, Нандин Цэцэг 6 оноо 10 самбар, Өнөрмөө 5 оноо 11 самбар, Эрдэнэ Маа 2 оноо 10 самбар сүмэг авалт хийсэн. За 1 оноо зөрүүгээр Эрэгсүүд баг очирчлаа.